Дэдэс асууя. За, засгийн газрын онцгойлсан 13 одоо том мега төсөлд орхон говь хэрлэн тоон орхон анги төсөл орсон байна. За, энэний яг аль тээзүүг барьж явах вэ? Хит хитэн тээзүү байгаад байгаа. Эрдэнэс оюутлууд 7 сарын 2-нд зарлагдсан хэрлэн тооныг барьж явах уу? Хэрвээ тэрнээс ямар нэг үр дүн гарвал, за, нөгөөх нь орхон анги дээр яг ямар тээзүү барьж ажиллах юм бэ? Нийт өртгийг нь хилж өгөөч. Хэрэгжүүлэх яамн юм уу, газар нь хаанах байх вэ? За, эдийн засгийн хөгжлийн сайдаас дараагийн асуулт. За, өмнөх төсөл дээр чинь 1-3-4-3-т Дундгов аймгийн Цагаан Суурь орчимд палеонтологийн нөөцөд тулгуурласан аялал жуулчлалын тусгай бүлсийг төр хувийн хэвшлийн түншлэх хүрээнд байгуулнаа гэсэн чинь алга болцсон байна. 24-нд 700 сая төгрөгөөр энэний тээзүү эдийн засгийн хөгжлийн яамн дээр хийгдсэн. Энэ тэгэд яагаад байхгүй болчихвоо гэдэг асуулт байна. За, сангийн сайд гараа явчихсан байх юм. А, ерөнхий сайдаас асууя да тэгвэл. Ерөнхий сайдаа, бид нар одоо говийн бүсийнхээр танаас шударга ёсыг нэх чинь. А, яг тэгэхээр энэ төсвийн тодтоглоор Өмнөгов аймгаас төсвийн орлого бүрдүүлэлтийг 700 тэрбум төгрөгөөр нэмээд 1.4 их 80 болгочихсон байна. А, яг одоогийн байдлаар бүрдүүлэлт нь 310 тэрбум төгрөгтэй явж байгаа, 14% тасарсан байгаа. За, сангийн сайд ороод ирсэн байна. Тэгэхээр нөгөө Өмнөгов аймгаас авж байгаа төсвийн орлого бүрдүүлэлтийг ягаад 100 тэрбумаар нэмчихвэ? 14% орлого нь тасарсан байгаа гэд иргэдийн төлөөлөгчдийн хурл буюу засаг даргын тамгын газраас бичиг ирсэн. А, та болохоор нэг тусгай аргачлал байдаг гэд нөгөө байр зүгтээ 20,000 хувьсаг шиг юм ярьж байгаа. Энийг яг ингээд тайлбарлаад өгөөч. За, ерөнхий сайд, та 22 оны 5 сарын 27-нд 70 залгадад очихдоо 50 мегаватын дулааны цахилгаан станцыг барьж өгнө гэж амласан. Гэтэл одоо өнөөдөр ингэж төсвийн орлогыг Өмнөгов аймаг бүрдүүлж өгөх юм бол одоо 3 сум нь хятадаас эрчим хүч авдаг шүү дээ. Нэмээд 70 залгад хот эрчим хүчгүй болно. Тэгэхээр бид өнөөдөр Монгол улсын төсвийн орлогын бүрдүүлэлтийн дийлэн хувийг хийж байгаа хэрнээ яагаад ганц 50 мегаватын дулааны цахилгаан станц бариулах тийм боломжгүй байгаа юм бэ? Чавжин сүрэн сайд та Ардчилсан намын бүлгийн хурал дээр хэлжсэн тэр 70 залгадын 50 мегаватын дулааны цахилгаан станц ямар хийх хэрэгтэйг энэ ерөнхий сайд, сангийн сайд хоёрт сайхан ойлгуулад өгөөч. За, учрал сайда Алтан Ширээгийн газрын тосны үйлдвэр баригдахгүй удлаа. 20 оны мөрийн хөтөлбөрт, Ардын намын мөрийн хөтөлбөрт ордог, засгийн газар болгонд ордог ажлын хэсэг гаргаад ажиллаж байгаа сураг сонсогддог. Энэ нэг үйл мэдэгдэх үйлдвэр болж хувирлаа. За, ингээд нийтдээ засгийн газрын онцгойлсон 13 том мега төслийн бараг 7-8 нь манай говийн бүсэд одоо хэрэгжих болсон. Говьчууд бид их талархалтай байгаа. Тэгтээ яг ажил хэрэг болгох одоо тэр нэхэл даглаа бид нар хийн. За, зүүн бүсээ сонгогдсон гишүүдтэйгээ хамтарч ажиллаж ойлголцсон гэж бодож байгаа. Ялангуяа усны төсөл дээр. Усны төсөл бол Монголын асуудал болсон гэдгийг та бүхэн мэдж байгаа. За, Чавжин сүрэн сайтэр 50 мегаватын дулааны цахилгаан станцыг хилж өгөөд энэ атомын цахилгаан станц өрнө гэдэг бас Дормгов аймагт баригдах юм шиг байна. Энэ гэрээ хилцээр нь ямар шатантай яваа, энэ төсөв хөрөнгө нь хэдэн одоо жилд баригдах ёстой юм? Та энэ талаар бас нэг давч мэдээлэл өгөөч. За, боллоо. За, Мөнхөө Эсгэлэн гишүүний нэр дурдж асуусан дарааллаар хариултаа өгье. Тэргүүн шатар сайд Гантамар сайд хариулна. Эхний асуулт. За, Мөнхөө Эсгэлэн гишүүний асуултанд хариулъя. Ер нь энэ говийн бүс нутг руу усчлуулах ажил бол Монголын аж үйлдвэрийн салбарт хийж байгаа хөрөнгө оруулалт гэж ойлгож цаашаага бүгдээрээ нэг бодлоготой байна шүү гэдгийг хэлмээр байна. Энэ бол цэвэр ундны усны асуудал гэхээс илүү говийн бүс нутгийг бид нар аж үйлдвэрийн одоо төрөлдсөн бүс нутг гэж ойлгож байгаа. Тийм учраас бол энэ ус хөргөх ажил бол өөрөө маш том хөрөнгө оруулалт, эдийн засгийн асар том өгөөжийг авчрах ийм төслөө. Хэрлэн тоон бол 1.6 их 80-ийн төсөв төртөгтэй техник эдийн засгийн үндэслэлийг ойлгоо хийсэн байна. А, мэдээж бусад газрууд дээр тодорхой одоо техник эдийн засгийн үндэслэлийг хийж байгаа, хийсэн гэдэг мэдээллүүд байна. Эцэслэж одоо ялийн сонгох вэ гэдэг шийдлийг бол бас сарайхан гаргаагүй байгаа гэдгийг хэлмээр байна.
Орхон өнгө бол 1.1 их найт төгрөгийн тээзүү техник эдийн засгийн үндэслэл бол хийгдсэн байгаа. Тэгэхээр бол энэ хоёр төслийг 4 жилийн хугацаанд бид нар техник эдийн засгийн үндэслэл хийхгүй гэхээс илүүтэйгээр маш хурдтайгаар явуулах ёстой. А бизнесийн төсөл гэж ойлгож байгаа учраас энийг бид нар бол аль болохоор компани дээр явуулах одоо сонирхол. Жишээлбэл энэ одоо шийдсэн юм алга байна. Эдийн засгийн сайдын хувьд бол надад Эрдэнэс Монгол компани лид хийж бол их амжилттай хэрэгж болов уу гэж харагдаж байгаа. Дараагийнхын өгөөж нь их өндөр учраас тэдэж гэсэн энд хөрөнгө оруулахад бол бэлэн байгаа гэдгээ бол илэрхийлж байна лээ. За, хоёр дахь асуултын төвх соёл байгалийн үзэсгэлэнт газрын нөөц, археологи, палеонтологийн нөөц дулгуурсан аялжуулчлалын чөлөө төс байгуулж чуулчдын нэвтрэх урсгалыг нэмэгдүүлнэ гэдэг 3-3-ын 5-5 дээр бол бид нар үйл ажиллагааны хөтөлбөртөө тусгсан байгаа шүү гişүүнэ. А зүгээр таны хэлжсэн тэр байршил бол энэ дээр тодорхойгүй байна. Шаардлагатай бол редакцгээ та бүхэн бас ярьж байгаад тодорхой байршлуудыг энэ дээр нэмээд оруулж болох юм а. Баярлалаа. За, олон сайднаар асуултанд хариулна. Бүгд 1 минутанд багтаж хариулна. Тгийн тухай үйлэр хариулт 4 минут, шаардлагатай тохиолдолд нэмэлтээр 1-1 удаа, 2 удаа өгөх боломжтой гэсэн. За, дигийн залт байгаа. Ингээд жавхлан сайд төсвийн дотоодын асуудлаар. За, уг нь мөхөсгөлэн гүшүүний асуултанд хариулъя. Уг нь бид хөтөлбөр ярьж байгаа хөтөлбөр дотоодын төсвийн дотоодын асуудал ер нь огт байхгүй байгаа. Өдөөс хойш төсвийн дотоодын ажиллагаа олдож байгаа. За, гэхдээ гүшүүн асуусан учраас би мэдээлэл өгье. За, ийм байдаг. Төсвийн тухайн хуулийн 56-гийн 2-2 дээр тэр томьёол гэж байгаа чинь хуульчилсан зүйл. Таны ярьж байгаа барьц өгц сайдын тэр зүйл чинь бол би хууль гэж ойлгохгүй нь. Та бүхэн энд хууль санаачилж, хууль мөрдүүлэх үүрэгтэй орж ирж байгаа юм уу? Тийм учраас хуулийн дагуу 2013 оноос хойш Монгол Улсын төсөв яг ингэж явж байгаа. За, одоогоор нь 6 аймаг орлого төвлөрүүлдэг. Тэрний нэг аймаг нь Өмнөгов аймаг. Бусад аймагуд дээр одоо таны ярьж байгаа шиг асуудал гардаггүй. За, 56-гийн 2-2 дээр юу гэж байдаг вэ гэхээр доод чатны төсөв хэрвээ одоо ашигтай гарвал суур зардлынхын 70% нь үлдээгээд бусдын дээд чатныхаа төсөв рүү төвлөрүүлнэ гэсэн ийм хуультай. Цаашдаа зинүүгээр явах юм байна. За, Чойж усрын сайд дулааны 50 мегаватын дулааны станцын асуудал. За, мөнгө ажиллах гүшүүний асуултанд хариулъя. Эрчим хүчний яам Өмнөгов аймаг дурагдах 50 мегаватын дулааны ашиглах станцын төслийг дэмжиж байгаа. Аймгийн орнотгийнхаа төсөөр хэрэгжүүлнэ гэсэн ийм зүйлүүд ярьж байгаа. Ирэх жилүүд энэ асуудал шийдэх тулуу гэж найдаж байгаа. За, учрал сайд Алтан Ширээгийн газрын цэсний үйлдвэрийн бүтээн байгуулалтын үйл явцын талаар. За, үйлдвэр технологийн паркууд бол бас хувийн өвчлөлийн дэмжлэгтэйгээр явагддаг. Тэгэхээр үйлдвэр технологийн паркийн хэцүү байдлын хуулийг бол бид дахиж одоо оруулж ирж өөрчлөх шаардлагатай байна. Тэгэхээр энэ талаар үйл ажиллагааны хөтөлбөрт орсон. Жирээтийн үйлдвэр технологийн паркийн хувьд бол хувийн өвчлөлийн санхүүжилтээр ингээд хийгдээ явж байгаа нэг шаардлагатай нэг хэд хэдэн журам гарах хэрэгтэй юм билээ. Тэгээ энэ асуудал дээр бол дэмжлэг үзүүлнэ. Сая газрын цэсний үйлдвэрийн бүтээн байгуулалтын талаар асуух шийдсэн. За, таван сайд газрын цэсний үйлдвэрийн бүтээн байгуулалт, дээрэс нь атомын цахилгаан станц ураны төслийн талаар. За, газрын цэсний үйлдвэрийн бүтээн байгуулалт бол явагдаж байгаа. EPC 1 2 3 4 гэдэг 4 ажилт багц ажлын хүрээнд явагдаж байгаа. Нэгдүгээр ажил бол улсын комисс ажлаа төлөөж авах шатндаа явж байгаа. А 2 3 дугаар ажил бол бас энэ хоёр улсын одоо банк хоорондын асуудал дээр бас нэлээд жоохон ярих асуудлууд байгаа. А энэ оронотой холбоотой асуудал дээр атомын одоо цахилгаан станцын асуудлыг бол энэ удаагийн засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт оруулсан байгаа. А ганцхан бид нар энэ зөвч овоо төсөл дээр ураны одоо олборлоод экспортлох биш, үүнийгээ дагалдуулаад бас энэ бидний монголчуудын тулгамдаад байгаа асуудал болсон энэ утааны асуудлыг шийдвэрлэх атомын цахилгаан станцтай болно гэдэг асуудлыг бол зэрэгцүүлж тавиад явж байгаа гэдгийг бас хэлье. За, мөнгө хэсгэлэн шүү хариулт болсон уу? За, жавхлан сайд нэмж хариулъя.
За ингээд 56-гийн 2-ын 2-оор суур зардлын 70% нь тухайн амигт нь үлдээгээд за тэгээд үлдснийг нь дээд чатныхын төсвөрөнд төлөрүүлдэг ийм хуультай юм аа мөнхөслөн гэж байна. Тэгэхээр одоо өмнөх амгийн суур зардал нь 76 тэрбум, энүүний одоо 50 70% гэхээр 52 тэрбум төгрөгийг үлдээгээд бусдынгийн дээд чатны төсвөрөөр төлөрүүлнэ. Эрдэнэт ч гэсэн ингэж явдаг. Том одоо бүтээн байгуулалт уулуурхаан орлого төлөрүүлдэг бүх аймагуд ингэж явж ирсэн. Энэ хуулиараа л явна. За тэр оюун дээр цахилгаан станц дээр харин нэг юм хэлий 50 мегаватт гэж байгаа. Одоо жишээ нь бид нар доромтой 50 мегаваттыг 82 сая доллар буюу одоогийн хашаа нэг 260 тэрбум төгрөгөөр бүтээн байгуулалт дууссан. За гэтэл өмнө говь аймаг дээр 50 мегаватт болохоор ирүүлсэн санал нь 412 зөвхөн анхны тэнцүү зураг төсөв байхгүй магадлангаар орсон зүйлч байхгүй бэлтгэл ажилд хангагдаагүй байгаа гэсэн үг. Одоо 9 сарын 1-нд бид нар төсөв одоо өргөн байрна. Эннээс өмнө би сэт дож дараад хэлсэн. Танай төсөв одоо яг эцслээд магадлангаар орж ирвэл одоо салбарын сайттай хэдүүлээ сууж ярилцаад төсөв ямар. За